Сүүлийн үед одоо хоёр юм үнэхээр одоо санаа зовоож байгаа хоёр асуудал байгаа Монголд. Нэг нь гадаад өр байгаа, нөгөөх нь төсвийн алдагдал байгаа юм аа. За, нэгдүгээр асуулт бол гадаад өр. Та 30.8 тэрбум гээд өнөөдрийн байдлаар хэлсэн. Засгийн газрын өр нь бол 7.8 тэрбум амрикт доллар. Та энийг 3 хагаад надад хэлээд өгөөч. А Чингис Бондоос өмнө Монгол Улсын засгийн газрын гадаад өр хэд байсан юм? За, Чингис Бонд өрөө 1.5. Тэрнээс хойш хэд юм? Яг энэ 3 нийлбэр бол юу? 3 тоо хэлээд өгч. Хоёр дахь нь бол энэ Хүрлбаатар сайд бонд төлж гээд байх юм хэдэн жил ярьсан. Би одоо харин микрофон надад олдож байна хэлье гэж байна. Та энэ дэр нэг үнийн хутлыг нь хэлээд өгч. Бонд төлсөн бол бондоос хэдийг төлсөн юм? Эсвэл бондыг дахин санхүүжүүлээд байгаа гэдэг нь бондыг бондоор солиод байгаа. Тэр тохиолдолд хүн яаж өөрчлөгдөж байгаа? Энэ танаа дэр бүртгэл байдаг учраас би асууод байна. За, гадаад өр өнөөдөр 30.8 тэрбум доллар ингээд 2020 оны 2 дугаар үлрэлээр. За, 2016 оны 4 дугаар үлрэлийн одоо төгсгөлд ингээд Монгол улсын нийт гадаад өр 24.6 тэрбум доллар байсан. Чингис Бондоос өмнө ихлээр бүр 11 оны хэлэх юм бол нийт гадаад өр 10.9 тэрбум. Засгийн газар нь 2 тэрбум. Ийм 2 тэрбум доллар ийм үр. Үлдсэн нь одоо гадаадын шууд хөрөнгө оруулалт уу юу? Тэр нь 6 тэрбум доллар. Төв банкны өрнөөр 267 сая доллар. Хадгаламжийн байгууллагууд нь 739 сая доллар. Ерөнхийдөө тэрбум доллар л бол хөрж байгаа. Засгийн газрын өр нь л яг 2011 оны эцэст 2 тэрбум доллар байсан. Яг тэрнээс хойш Чингис Бондоос хойш бол Чингис Бонд дараа нь одоо энэ сая төлөвддөг Мазала бонд. За, энэ онд төлөгдсөн 500 сая долларын худалдаа хөгжлийн банкны бонд маань өөрөө засгийн газрын бас баталгаатай байсан. Тэгээд тэр тухайн хитэнэ. За, би танд энийн бүр нарийн бүр хүснэгтлээд бүх нарийн мэдээллийг танд тусна цаасаар гаргаад өгч. За, саяны засгийн газрын гаргасан энэ намууд ингээ энэ бонд бол Мазала бондны дийлэнх хэсгийн 380 орчим сая долларын, Чингис бондны бас нэг 200 гаруй сая долларын бондын ингээд дахин санхүүжүүлж явж байгаа. Тэгэхээр энэ нь өөрөө яг шууд утгаараа бол дахин санхүүжүүлнэ гэдэг маань одоо эх оны 4 сард Мазала бонд төлөгдөх байсан бол одоо ингээд энэ төлөх албагүйгээр болоод бүр 5.5 жилээр хойш сунгагдаад явчихж байгаа. Тэгэхээр дахин санхүүжүүлнэ гэдэг нь нэг талаар бол төлж байгаа юм шиг, нөгөө талаар бол хугацаа нь ингээд сунгагдаад явж байгаа ийм зүйл байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө ямар ач холбогдолтой юм? Тэгэхээр Монгол улс бол одоо богино хугацааны өрийн дарамттай гэдгээрээ олон улсын зээлчилт зэрэглэл тогтоодог байгууллагууд бол байнга энийг бол хамгийн эмзэг юу чинь хэсэг чинь энэ вэ шүү. Өрийн удирдлага чинь байшгүй, гадаад өрийн дарамт байна. Ялангуяа гадаад өр дотор богино хугацаанд төлөх өр байна гэдгээ сануулдаг. Тэгэхээр бол одоо энэ богино хугацааны өрийн дарамтнаас гарна гэдэг маань өөрөө эргээд энэ эмзэг байдлаа илүү их хугацааны хувьд бол одоо залруулах боломжтой болж байгаа. 5 их тодорхой юм асуусан. Тийм, 600 сая долллараар сая гарсан гэдэг маань 380 сая долллараар 500 сая долларын Мазала бондын 300 саяын, Чингис бондын 1 тэрбум долларын 220 саяын ингээд хаачихаа гэсэн хугацаанд дахин санхүүжүүлж байгаа гэсэн үг тийм. Тэгээд төлсөн байхгүй гэдэг маань одоо дахин санхүүжүүлнэ гэдэг маань эргээд хөрөнгө оруулагчтай нь уулздаг, бүх юмаа ярьдаг. Тэгээд хөрөнгө оруулсан үнийн заа заа би сунгаад явъя гэдэг. Хөрөнгө оруулсан үнийн би сунгахгүй гэвэл тэгээд төлөгдөх болно. Тэгэхээр эх жилийн дээр нь бол одоо Мазала бондны хүү 10,875 гэсэн хүүтэй байсан бол одоо 5,125 болоод 2 дахин бараг ингээд бон. Тэр нь маань өөрө засгийн газрын хүүний зардлыг бол тэр хэмжээгээр хоргодуулж өгч байгаа. Тэгэхээр бол жил болгон 20-30 сая долллараар бол засгийн газрын дарамт нь өөрө энэ хэмжээгээр багасх юм. За, би засгийн газрын өрийг л ярьсан шүү. Засгийн газрын өрийг 3 хагаад хэлчих гисэн. 3 даа хэлээд өг гисэн. Чингис Бондыг авахаас өмнө Монгол улсын засгийн газрын өр бол 2 тэрбум амрикт доллар байсан байна. Чингис Бонд өрөө 1.5, ингээд нийлээд 3.5 болсон. Өнөөдөр 7.8 байна гэдэг чинь 3 дахь нэмэгдэх нь бол 4.3 аа.
одоо бид олон тоо яриад байгаарэ. Бонд төлөлтийн тухай би асуулаа. Бондоос бол төлсөн төлбөр бол байхгүй юм байна. А бондыг бол өшөө харин магадгүй одоо барай баг хүүтэй бондоор солих замаар ойрын хугацааны одоо өрийг хоошоогоо тавьж байгаа юм байна. Ингэж хэлж өгөхгүй бол болохгүй юм байна. Тэгээ өрийг тодорхойлж чинь 2 тэрбум доллар байж байгаа тэдэн тэрбум доллар болсон. Тэд байж байгаа тэд болсон гэдэг. Тэгээ энэний өрөөд чинь тэр үе мятын өрөө орно. Засгийн газрын өрөөд хуулаараа биш үү? Хөгжлийн банкны өрөө орж байгаа. Төрийн хэмжээний банк хөгжлийн банкны бүхэл орно шүү дээ. 2 тэрбум доллар гэдэг. Буруу хоороод байгаа юм надад. Тэр би алт үе гүшүүн бүр нарийн тооцоог нь гаргаад өгч хэл гэж л. Гаад өгч гэж энэ чинь олон нийт гэж худлаа ярьсахгүй шүү дээ. Тоогоо хэлээч тээ. Хэд нарийн тоонууд мэдэхгүй бол анаас асуугаад л. Гэв. Биш ээ. Яг хин хин гэдэг. За. Өрөө статистик хэн мэдж байгаа вэ? Инг чи нөөцийн газрын захил 84 Алтай гишүүний асуултанд хариулъя. Монгол банкны нөөцийн удирдлага санх хүн зах зээлийн газрын захирал. За 2012 оноос хойш ерөнхийдөө засгийн газрын гадаад үр нэмэгдсэн. Гэхдээ нөгөө талдаа дотоодын одоо чинь өндөр хүүтэй гаргасан мэсэн төгрөгийн бондуудаа гадаадын хөнгөлөлттэй олуулсан байгууллагуудаас авсан их үсрээр төлөх ажиллагаа бол 2016 оноос хойш бас нэлээд хэмжээ хийгдсэн байгаа. Тэгэхээр та санаж байгаа бол 2017 оноос хойш засгийн газар дотоодоо төгрөгийн бонд огт гаргаагүй. Тэгэхээр энэ хугацаанд төсвийн алдаглыг нөхөх зөв өмнө гаргасан өндөр хүүтэй дотоодын бондуудаа төлөх одоо их үсрээг бол олуулсан байгууллагуудаас 40 хүртэл жилийн хугацаатай хөнгөлөлттэй хүүтэй тийм их үсрүүдээр сольж байгаа. Тэгэхээр энэ хэмжээгээр бас энэ гадаад үрийн хэмжээ бол нэмэгдсэн байгаа. 2016 оноос хойш бол одоо өмнө гаргасан бондуудыг дахин сангуулжуулах зорилгоор олуулсан зах зээл дээр бонд гаргасан. Яг энэ арилжааны нөхцөлтөө бондуудынх нь дүн бол өсөөгүй байгаа. Өрийн статистик уулын сангийн хамны өрийн удирдлагын газар хэлсэн. За баяр тава. Наад түр харж байгаа лчиж. За логс руу ирэх 83 дугаар микрофон. За Чингис бондоос өмнө бол засгийн газрын өөр 2 тэрбум доллар. За 16 оны төгсгөлд 4.8 тэрбум доллар. За ингээ өнөөдөр буюу энэ 20 оны 2 дугаар үеэр 7.8 тэрбум долларын өртөө байгаа засгийн газар. Тэгээ танаас өөр тоо асуусан. За одоо сайн хөгэн гам батар гэж. Статистик албаны тоо өрөмтөр шүү.